Тэгвэл Шилэн голын аймгийн Авг хөшөөний Наранбулаг сумны Нарт гачааны малчин Үлзий мөдөг байна. Миний нүд муу өн өнгөнөөр урамшуулах гэж байна. За боллоо. Өвөр Монголын Сэлэг бат бэцэг хорооны Лүчифан сүүжид. Миний нэр Үлзий мөдөг гэдэг. Шилэн голын аймгийн Авг хөшөөний Наранбулаг сумын Нарт гачааны малчин байна. Нөлөөд урид төвийн тойрог бэцэг тойлог хугатад иргэд би гуйцлалаа хүнээр дамжуулаад хүргэлсэн юм. Одоо миний байдал маш хүчтэй байна. Мөн төвөөс миний гуйцлалыг хөжөө анхаар хийж мэдгүй болохоор өнөөдөр та нарт илчлэн мэдэрлөө. Миний учир бол маш дүгмхэн. Орбасуу зөхөг булжар нутгийн ондоо катер сэлэг өрөд дараад өгөхгүй байна. Уг болсуу зөхөг нүг бүрч ёс босоор дараад өгөхгүй байна. Би зал сэрнэгсэн Монгол бүсгүй хүн. Би бие мо дөр өвчин зовлон богдсноос амьдрал харцаг ядуу одоо голж бос явдал тойлогсноос зөвхөн засгийн ордонд гуйхаар уур аргагүй байна. Гөвөж олон жилээр сарвалжин заалдаж зараг заалдаа хийсэн ч ерөөс шийдвэрлэж өгсөнгүй. Дөөс сад илжирлийн өсөргүүчд ихэлсэн онцгой нь өвөр Монголын зээлэг бат бяцах хороо давхар давхар сунаг өндөрсөн сатны илжирлийг дөвлөрөн заргаасан шийдхөөснөөс надад өрөмжлөд төрүүлбөө. Миний жил жилийн зовлонгийн хөргөл өндөрсөн сатны кадр өрөг тусалаа ашиглан хууль дүрмийн тайлгснаас болсон юм. Уг нь би Улаан ар хорчин хүн мэн. 1988 онд уг хараагаас Шилэн голын аймгийн Авах усны Наран болог сумад үүрэг амаа шилжүүлж ирснээс ихлэн миний хэв зя өнгөж хавирсан юм байна. Миний нөхөр Тэган авгийн талд ирээд нутаг бүлжээр биехой учраас ихлээд сургуулийн малжлын тэрбет мал хариулж байжээ. 1993 онд би нөхрөөсөн сараад 3 хүүхдээ сургууль орохлын төлөө сум ба хусанд хүний өөрийн хүүхэд асарч харж эм зааваа. 1997 онд сум дахиад бүлчээр хаваахад манай гэрт түн муу бүлчээр хавааж өгчээ. Тохын үед хүүхэд сургууль сууж зэрэгтөөсөн залхын аргагүй байсан мөртөө би бас бүлчээр дөрөөсөлж өгч зоос олог вахан үгүй учир сум ороход байжээ. 20 бөгөөд 7 онд надаас хүн бүлчээр дөрөөсөлөг гэхөр сэ бүлчээрийг гачанаас нэгэн хураан авсны мэджээ. Өнгөд миний сарвалжлын заалдаг өрөхөн хамглаг ажил эхэлсэн байна. Олон газар хүрсний учраас 20 бөгөөд 13 он хүрээд гачанаад 1766 муу булшаар хавааж өгсөн. Мөн хоёрын жил манай өх хүүхэн хорь хүн бүрийн 200 төгрөгийн наад захын баталгийн мөнгө өгсөн байна. Олон жил ядарч үдэрч өвчин хоочиндээ болсноос өмнөл засвар дээр нь хүүхэдтэй нэн сэхэн сургаа өмжил хүртөйн төлөө зоос мөнгө жиулж зогж зүдэн амьдарбаа. Хүүхэд үснээ дараа үлсэн насаа зүгээр тонж өнгөрөх уян төлөө би гачнаас булчраа авахар үргэлжлэн нөхбөө. Гэвч гачаны кадр булхэлчил худал тонгосож булчир таажлуу үед миний үүрэг ам тоён газар бийсэнгүй гэх шилхээр надад булчирыг өгөхгүй татгалж ба. Үнэн дээр эл 1988 онд би тоён газрын малчин байсны миний буян үнэмлөө дээр топ дотрыг бичиж байна. 20 15 онд миний учрыг өвөр мууны төлөөс хорооны Монгол төлөөс илжлэг үед тоён газрын кадр мөн хөнгөн хуудам үг ярьж хөргийн мөн чанараас болжиж байваа. Одоо би үргэлжлэн сарвалжлан заалсны үндэсний сатны кадрын улам хөлөмөлснөөс зарим нь намайг дөөсөн заалбар бүлсрэж өгөхгүй гэж юу өгөх байна. Миний хүсэл шаардлага гэвэл 1. Гачнаас ёс босоор хураасан 8244 муу булшраа өртөөхөн буцаад өгөх. 2. Үндэсний сатны кадр юунд миний булшрыг дараад өгөхгүй байхи дөөс сатнаас залаа мөчөр тушаад бие цааж өгөхийг хүсэж байна. 3. Илжирлийн өсөргүүчхийн үндэсний сатанд өрнөл ард түмний сэтгэлээ амрахгүй. Энэ удаа би бас нөх яв хөр хуулисэн гачааны ноёны материалыг авчирва. Өндөс үндэсний сатны асуудлыг олж харж болно. Бусдын наад одоо би хөрхүлээ. Сэлэн голын аймгийн Авах усны малчин Үлзий мэдэг.